Оройн төргөөцөгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүлээ авч үзсэн. Өвс аймагт менингокок талдварын нэг тохиолдол бүртгэлээ. Эрүүл мэндийн газраас менингокок талдвараас сэргийлэх зөвлөмж гаргалаа. 3 дугаар сарын 10-наас үндэсний бичгийн дугуйлан хичээл нь улаан сум дах өлгөө сумын иргэдийн золилт боллоо. Сумдын засаг дарга нар сургалтанд хамрагдаж байна. Эрүүл амьдрал аяны хүрээнд онцгой адил албан хаагчид сургалтанд хамрагдлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Ихтэй мэдээлэл хүргэе. 2 дугаар сарын 20-ны өдөр Увс аймагт менингитийн нэг тохиолдол бүртгэгдэж, халдвартын засагт хэвтэн нэмжлүүлж байна. Менингококт өвчин гарсантай холбоотойгоор эрүүл мэндийн газраас зөвлөмж гаргажээ. Увс аймагт 2018 оны 2 дугаар сарын 20-нд менингококийн халдварын нэг тохиолдол бүртгэгдлээ. Уг өвчтөнд давсумын харьяа 5 нас дэргэн бөгөөд одоогоор биеийн байдлын хэвийн халдвартын засагт хэвтэн нэмжлүүлж байна. Уг өвчин 8-аас 15 жилийн давтамжтай гардаг бөгөөд Увс аймагт энэхүү 8 жилийн дараа уг өвчин дахин бүртгэгдэж байна. Менингококийн халдвар бүртгэгдсэнтэй холбоотойгоор эрүүл мэндийн газраас уг өвчнөөс сэргийлэх зөвлөмж гаргасан байна. Энэ нь бол 2018 онгороод Монгол улсын хэмжээнд ингээ манай аймгийн тохиолдолд оруулах мал 5 тохиолдол бүртгэгдсэн. За 2 нас аралттай энэ өөрөө ингээ хүндрэл ихтэй эндэгдэл өндөртэй юм өвчин. За энэ өвчний тухайд хэлэх юм бол ингээ несрэ менингит гэдэг бактериар үүсгдэг, хурдны явцдаа явагддаг хүндрэл ихтэй ийм өвчин цаг алдалгүй оншилж явах хэвээр. Өвчин өөрөө болохоор хамар залгиур амьсгалын замаар агаар туслын замаар халддаг. За энэ өвчний нинг бол ингээ нөгөө эрүүлэр мөртлөө ингээд хамар залгууртай тэгээ явж идэх хүн байдаг. За бас дээр нь улаасалт өрөвсөлт хэлбэрээр ингээд хөнгө хэлбэрээр ингээд өвчлөөд ингээд тэгээ явж байгаа юм хүмүүс байгаа. Тэгэд ер нь бол энэ өвчин сэргийлэхэд хамгийн одоо нэг номерт хийх юм болохоор бидний дунд одоо түгээмэл бүртгэгддэг одоо хамар залгуурын улаасалт өрөвсөлт өвчнөө бол бид нар бол эрүүлжүүлж явах хэвээр. Эрүүлжүүлэх хамгийн энгийн арга нь бол санаац хийхтэй содын усмал, давсны усмал, за тамидын одоо 0.7% усмал царун ч гэдэг юм уу те иймэрхүү зүйлээр ингээд нөгөө хамар залгиураа ингээд эрүүлжүүлэх ийм ажил хийж явах хэвээр. За илүү нөгөө хүнд явцтай байх юм бол одоо эмчийн хяналтанд орж эмчилгээ нь хамрагдаж ингэж эрүүл байж явах хэвээр. Одоо энэ одоо өвчтөл одоо ингээд цаашд ингээд гарахгүй байх талаас те бид нар өөрсдөө одоо өвдөхгүй байх тал дээр нэн тэргуунд одоо саяны санаацыг хийхээс гадна одоо чихэрнийхээ хэрэглээг багасгах, даарч хөрөхгүй байх биеийн одоо дархлаатай байхын тулд хүүхд нөгөө нэг витаминлэг хоол хүнс өгөх ёстой гэдэг нөгөө өмнө л яригддагаас нэм зүйлүүдийг бас дахин давтна хэлмээр байна. Менингококийн халдвараар тгээс 5 насны хүүхдүүдэд өгдөг эрсдэлтэйч насанд хүрсэн хүнч халдваравч болчих юм а. Тиймээс уг өвчнөөс үргэлжлэн сэргийлэхийн тулд бүлээнүүс цармис, нимбэг царвны уусамлын аль нэгээр хоолоогоо тогтмол зайлах, менингококт халдварын вакцинд хамрагдах, өрөө туслахыг гаргажуулах, өдөр үрч чийгтэй цэвэрлэгийг 2-оос доошгүй удаа хийх, биеийн дархлааг сайжруулах, дулаан хувцаслах хэрэгтэйг эмчнэр зөвлөж байна. Дараагийн мэдээ. Боловсрол соёл урлагийн газраас 3 дугаар сарын 10-наас үндэсний бичгийн дугуйлан хичээлж эхэлнэ. Тус сургалтанд төрийн байгууллагын албан хаагчид иргэд болоод сурагчид хамрагдах боломжтой байна. Олон улсын их хэлний өдөрт зориулсан аймгийн боловсрол соёл урлагийн газраас иргэд сурагчид төрийн байгууллагын албан хаагчдын хүсэлтээр үндэсний бичгийн дугуйлан хичээлүүлэхээр болсон байна. Бүртгэлийг боловсрол соёл урлагийн газарт явуулж эхэлсэн бөгөөд анхлан сурах сонирхолтой, чадвараа ахиулах, уран биерээр бичигч сурах, тод бичгийг сурах хүслээ ямар ч насны хүмүүс хамрагдах боломжтой байна. Олон улсын хэлний өдрийг өдөрт зориулаад боловсрол соёл урлагийн газраас иргэд сурагч төрийн албан хаагчдын хүсэлтээр боловсрол соёл урлагийн газарт үндэсний бичгийн дугуйлан хичээлүүлэх гэж байна. За энэ нэлээд олон санал ирсэн. Уг нь бол яг хичээлийн жилийн зорилтод тусгасан. Тэгээд Монгол бичгийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхтэй холбоотой сургууль болгон дээр дугуйлан ажиллах ёстой. Тэгээд энэ дугуйлан судалгаан дээр тулгуурлаж авах ёстой учраас судалгаагаа бүрэн гүйцэд үнэн зөв гаргаж эхлэх. Учираас төр зүр хүлээгдэж чинь тэгээд боловсрол соёл урлагийн газар дээр хичээл үндэсний бичгийн дугуйлан байна. 3 сарын 10-наас эхэлнэ. Уг 3 сарын 1-ээс эхлэхээр ийм төлөвлөж байсан боловч боловсрол соёл урлагийн газар тодорхой сургуулиуд дээр зөвлөн тусгай ажлаар ажиллах учраас 3 сарын 10-наас эхлээд Монгол боловсрол соёл урлагийн сургалтын танхимд Монгол бичгийн дугуйлан хичээлнэ. За энэ дугуйланд анхлан суралцагчид ирж болно. Чадвараа ахиулахыг хүссэн иргэд хандаж болно. Биерээр бичиж сурахыг хүссэн иргэд хамрагдаж болно. Мөн тод бичгийг сурах хүсэлтэй иргэд хамрагдаж болно.
Сургалт 3 дугаар сарын 10-наас эхлэх бөгөөд уран биерийн бичлэг сурах сонирхолтой иргэдэд агсан дэвшний өндөр шалгуур тавигдах юм байна. Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотно пауэрлифтингийн дэлхийн цомын аврал шалгуулга тэмцээн эдгээр өдрүүдэд зохион байгуулагдаж байна. Эсдэг удаагийн тус тэмцээнд 40 орны 400 орчим тамирчин оролцож байгаа юм. Тэгвэл тус тэмцээний 97 кг-ын жинд өрсөлдсөн Олимпийн наадмын хүрэл медальт Монгол улсын авьяа тамирчин Содном Бэлжээ алтан медаль хүртжээ. Тэрбээр 220 кг өргөснөөр 3 дахь удаага дэлхийн цомд төрүүлж байна. Манай тамирчны хувьд өнгөрсөн оны 3 дугаар сард Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотно зохион байгуулагдсан пауэрлифтингийн дэлхийн цомын аврал шалгуулга тэмцээнээс алтан медаль хүртээд байсан юм а. Мөн оны 5 дугаар сард Унгар улсын Эгэр хотно болсон дэлхийн цомын тэмцээнд гайхалтай амжилт үзүүлж аваргын алтан медалийн эзэн болсон юм а. Энэ жинд Кыргызстаны Жаргалбек Осурбаев 200 кг-ыг өргөж мөнгө, нутгийн тамирчин Абдалла Алнакви 185 кг-ыг өргөсөн амжилтаар хүрэл медаль хүртжээ. Өвлийн Олимпийн наадмын 12 дахь өдөр буюу өчигдөр түүхэн тэмдэглэл гэдэм ховорхон явдал тохиолоо. Тодорхойлбол Оросын урангуулгагч Евгений Медведева богино хөтөлбөрт оноо авч дэлхийн дээд амжилт тогтоогоод удаагүй байтал мөн л тус улсын тамирчин 15 настай Алина Загитова түүний хэдхэн минутын өмнө тогтоосон амжилтыг эвдэж 8292 оноо авч тэргүүн байр эзэлжээ. Гэхдээ чөлөөт хөтөлбөрт 160-146, хоёр дахь хөтөлбөрийн нийлбэрээр 241-131 оноо авснаар Евгения Медведева өөр нэгэн дээд амжилтыг тогтоогод байгаа юм а. Алина Загитова нь 2018 оны Европын аварга улснаас гадна 2017 оны Гран-прид төрүүлсэн. Энэ онд тэрбээр насан туршидчдын гулгалтын дебют тэмцээнд оролцсон. Тэгвэл Евгения Медведева нь дэлхийн 2 удаагийн аварга 2-оос бүсгүй инхүү Олимпийн дээд амжилтын эзэн боллоо. Монголын үндэсний бүхий холбоо Монголын допингийн эсрэг үндэсний төв хамтран жилийн өмнөөс допинггүй Монгол бүхийн төлөө зорилттой ажлыг хэрэгжүүлж байгаа билээ. Энэ хүрээнд улсын баяр наадмаас бусад үед бөхчүүдээс допингийн шинжилгээ авахар болж заалд амхийн барилдааны үеэр допингийн эсрэг үндэсний төвийнх нь бүхий өргөө бүхийн дэмжээдэд ажилдаг болсон. Тэгвэл 2017 оны хугацаанд шинжилгээнд хамрагдсан бөхчүүдийн 5 допингийн эсрэг зөрчил илэрчээ. Энэ талаар Монголын допингийн эсрэг үндэсний төвөөс тодруулахад мэдээллийг үнэн болохыг баталсан байна. Гэхдээ бөхчүүдийн нэрсийг зарлах журмын хугацаа болоогүйг тайлбарласан байна. Бөхчүүдийн Аз орцын хариуг бөхчүүд болон холбоонд танилцуулах явц үргэлжилж байгаа юм байна. Допингийн эсрэг үндэсний төв 2017 оны хугацаанд нийт 30 гаруй бүхийг шинжилгээнд хамруулжээ. Допингийн шинжилгээний дээжийг баяр наадмаар авдаг шинжилгээний адил бүгд наримдах Солонгос улсын шинжилгээ ухааны техникийн институтын допингийн хяналтын лабораторид шинжилүүлсэн ба дээжийг 2 шилэнд савлаж эхлээд Аз орцыг шинжилүүлсэн байна. Ингээд лабораториос ирсэн хариуг Монголын үндэсний бүхий холбоонд танилцуулсан ба Монголын үндэсний бүхий холбоо шинжилгээний дээжээс допингийн төрлийн бодис илэрсэн дугаар бүхий бүхэдэд мэдэгдэж эхэлжээ. Хэрэг тухайн бүх Аз орцын хариуг хүлээн зөвшөөрөг тохиолдолд Б орцыг өөрсдийн хүсэлд өөрийн зардлаар дахин шинжилүүлнэ. Тиймээс энэ процесс хэрхэн өрнөхөөс шалтгаалж допингийн эсрэг зөрчил илэрсэн бөхчүүдийн шинжилгээний хариуг олон нийтэд зарлах юм байна. Замын хөдөлгөөний дүрмийн шалгалтын асуултыг Хятад, Солонгос, Япон, Орос, Англи хэл дээр хөрвүүлж гадаадын иргэдээс шалгалт авч эхэлжээ. Гадаадын иргэдийн жолооны үнэмлэх солиход замын хөдөлгөөний хууль дүрмийн шалгалтыг цахим хэлбэрт шилжүүлэн авч буйтай холбоотойгоор үндэсний Батлан малхын их сургуульд тус шалгалтын 200 асуултыг дээр дурдсан 5 хэл дээр хөрвүүлж гадаадын иргэдээс жолоодох эрхийн цахим шалгалтыг авах боломжийг бүрдүүлсэн байна. Мөн жолоодох эрхийн үнэмлэх болох журмын 3-1-ийн 3 дахь хэсэг заасан эрүүл мэндийн хуудсыг эрүүл мэндийн болон цагдаагийн байгууллага цахим хуудасаа иргэд татан авах боломжийг бүрдүүлж тээврийн хэрэгсэл жолоодох ангиллал ахиулах шалгалтыг замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль замын хөдөлгөөний дүрмийн 10 асуулт өгөхий тестийн шалгалтыг дүнжин орон худалдааны төв дэх иргэдэд үйлчлэх төвийн шалгалтын танхимд цахим хэлбэрээр авч байгаа юм байна. Малайзийн ерөнхий сайд Нажа Прасакийн шог зургуудыг нийтийн гудамж талбайд зурж нийгмийн сүлжээндээ нийтлсэн зураач Пахми Реза гэгчийг баримтлан ялуу носон талаар Testar.com сайт мэдээллээ. Шүүхээс зураачийг хүний нэр хүндэд халдсан хэмээгээд 1 сар хоригдох ял
$7700 мянган $. Мөнгөнд оргуулна агуулжээ. Өдгөө 44 настай зураачаар ерөнхий сайдыг алиалагч болгон зурсан бөгөөд түүний зургуудыг засгийн газрын эсрэг жагсаа зохион байгуулагчид ашигласан нь эрх баригчдын дургуутслыг хүргэжээ. Зураачийн өнгөөдөх шүүхийн шийдвэрийн дараахан хэвлэлийнхэнд урам хуурлаа хэмээн хэлсэн байна. Ерөнхий сайд Нажа Барацхийг эрх мэдлээ урвуулн ашиглаж улсын мөнгийг хувьдаа завшилсан хэмээн сөрөг хүчин буруутгаж өнөө хүртэл огцрохыг шаардж байгаа юм а. Мөн түүний Сауди Арабын хааны гэр бүлээс үнэтэй бэлэг авсан хэмээн буруутгасан билээ. Өнгөрсөн 2016 онд улс төрийн шиг зураач Зунаар мөн ерөнхий сайд болон түүний эхнэрийг илгэсний төлөө баримтлагдж байжээ. Дараагийн мэдээ. Улаан хот дэх Үлгий сумын нутгийн зөвлөл цагаан сарын золголтоо хийлээ. Тус үйл ажиллагаанд Үлгий сумын удирдлагууд ирж оролцлоо. Үлгий сумын улаан дэх нутгийн зөвлөлөөс сарчны баяраар ахын наснуудаа учрын золгуулт уламжлалтай. Энэхүү уламжлалынхаа дагуу Үлгий сумынхын нэгдсэн цагаалгаа зохион байгууллаа. Тус арга хэмжээний Үлгий сумын бүх удирдлагууд хүрэлцэн ирж Үлгий сумын харьяат иргэдтэй хүндэтгэл үзүүлснээс гадна ирсэн гişтэн хямраг сэргээж ном хурлаа. Энэхүү арга хэмжээ жилээс жилд хүрээгээ тэлж энэ жилийн цагаалгад 100 гаруй хүн оролцлоо. Уламжлал болгон зохион байгуулагдаг Өвс аймгийн Үлгий сумын улаан дэх нутгийн зөвлөлийн сар шилэн золголтын үйл ажиллагаа надад явуулж байна. За тэгээд энэ золголтын үйл ажиллагаанд манай сумын ард иргэд маань эд өгтө оролцдог. Сумаасаа бид нэр сумын удирдлагууд, албан газрын удирдлагуудтайгаа ирж золголтын үйл ажиллагаанд оролцож байна. Дахиад жил маань бас үлгийчүүд бидний хувьд бас амжилт бүтээл аримтай сайхан он жил болж өнгөрлөө. За хүн ардмын 2400 болж болсон мал сүрэг маань 131 мянга толгой малтай болж 5 төрөлдөөрөө жиг дэссэн ийм сайхан амжилтыг та он жилүүд байлаа. За сум орны маань хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын хувьд бол сум оронд маань 2017 он дахиад жилдээ 150 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг хийж чадлаа. Мөн түүний зэрэг цагаар улстай төдийгөө улстай алдартай Үлгийн улаан ямааг бас үйлдвэрлэх энэ ажлыг бас эхлэл тавигдаж бас энэ амжилт агсан ийм сайхан он жил болж өнгөрлөө. Тэгээд энэхүү үйл ажиллагаанд бас өнөөдөр улс нутагт суугаа уугуул суугуул улс нутгийнхаа нийт аймагта амьдарч төрж байгаа аж төрж байгаа нийт нутгийн золголтонд бас хүрэлцэн ирж сумар нутгаас оролцож байгаадаа бас таатай байна. Тэгээд энэ завшааныг ашиглаад нутгийнхаа нийт ард иргэдтэй эрүүл сайн сайхан бүхний хүсье 2018 он дахиад жилдээ илгээрийн хамгаалан төрлөөрөө төв шамгалан сар шиндээ сайхан шинжлэхийн үлзий дэмбэрэлтэй өрөөлийг өөд өргөж мэдслэе. Ингээд энэ сар шинийн золголт гэдэг маань хүмүүс бие биентэйгээ мэдлэх, гүндлэх, тэгээд нутаг орныхаа талаар хоорондоо ярилцах, уулзаагүй хүмүүс хоорондоо уулзаж ярих, бие биенийхээ ажил, хөдөлмөр, ахуй талаар бол тодорхой мэдээлэлтэй болж нүүр нүрээ харилцсныг одоо мэндэ мэддэг ийм уламжлал болоод одоо явж байгаа. Мөн одоо энэ нутгийн зөвлөл маань сумтайгаа бас холбоотой байж сум орныхаа хөгжил цэцгэлтэд өөрийнхөө чаддаг мэддэг хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт хийх одоо хамтарч ажиллах ийм л одоо зорилготой ажиллаж байдаг. Мөн одоо дархан Эрдэнэт Улаанбаатарын нутгийн зөвлөлтөйгээ бас хамтарч ажилладаг. Ийм одоо юутай байж байгаа. Тэгээд энэ сар шиндээ зоолгохоор манай өндөр наснууд өнөөдөр бусад энд ажиллаж амьдарч байгаа нутгийн хүмүүс хөрөгчүүл, бэрээчүүл бүгд ирсэн байна. Сэтгэл их өндөр байна. Нутгийн ахын дүүс удирдлагууд сар шинийн баярын мэнд хүргье. Толтолода уламжлал болон явагдаж байгаа ахмад хүний хувьд баяртай байна. Энэ арга хэмжээ 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд цаашдаж удамж болгоо явагдах юм байна. Улаан хомд амьдарч байгаа Үлгий сумын уугуул иргэдтэй шар нохой жилдээ илгээрээ хамглан төрлөөрөө төвшин амглан байхын үлзийтэй сах өрөөлийг өргөн дэвшүүлье. Дараагийн мэдээ. Өвс аймгийн 19 сумын засаг дарга нар сургалтанд хамрагдж байна. Сургалтанд хамрагдсан дарга нарт аймгийн хилцээс агентлагийн дарга нар мэдээлэл хийжээ. Оны ихэр аймгийн засаг дарга намын газраас удирдах ажилтнуудад сургалт явуулдаг. Тэгвэл өнөөдөр сумын засаг дарга нар сургалтанд хамрагдж байна. Сургалтаар аймгийн засаг даргын агентлаг хилцээний дарга нар мэдээлэл хийж байна. Мөн Өвс аймгийн засаг дарга сумын засаг дарга нартай үр дүнгийн гэрээ байгуулж цаашид хамтран ажиллах чиглэлийг өгөх юм байна.
Увс аймгийн 19 сумын засаг дарга нарын одоо нэгдсэн сургалт семинар болж байна. Ер нь бол оны эхэндээ удирдах ажилтнуудын сургалт семинарыг зохион байгуулж хэвшсэн. За энэ хөө сургалт семинарын гол зорилго бол 2018 онд бол нийтдээ Увс аймгийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлд бол 265 ажил үйлчлэгээ туссан байна. Тэгэхээр энэ 265 ажил үйлчлэгийг цаг хугацаанд нь чанартай сайн гүйцэтгэж хэрэгжүүлэх хүрээнд аймаг одоо орон нутгийн юун дээр анхаарахыг, сумын удирдлагууд маань юун дээр анхаарахыг гэдэг тал дээр бол ерөнхийдөө бол төвлөрч харилцсан, санал солилцсон, үүрэг даалгавар чиглэлээ өгнө. За юунаас гадна одоо 2018 онд Увс аймгийн засаг дарга, сумдын засаг дарга нартай хамтран ажиллах хүрдэмгийн ирээгээ байгуулах ийм ажлууд бол энэ өдөр зохион байгуулагдана. За юунаас гадна бол одоо ерөнхийдөө одоо цаг үеийн нөхцөл байдал хүндэрсэнтэй бол хаварчлалын нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулж одоо онцгой байдлын газраас одоо сумдын дарга нартай мэдээлэл хийж байна. За гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, сургууль сурталчилгааны ажлыг сайжруулах ажлын хүрээнд одоо аймгийн цагдаагийн газраас одоо мэдээлэл хийж байна. За одоо боловсролын салбар дээр 18 онд юун дээр анхаарч ажиллах юм, эрүүл мэндийн салбар дээр юун дээр анхаарч ажиллахыг гэх мэтлэн одоо салбарын одоо мэдээллүүдийг бол сумдын дарга нартай өгч байна. 2018 онд Увс аймагт бүтээн байгуулалтын ажлууд олноор хийгдэнэ. Тус ажлыг чанартай хугацаанд хийж гүйцэтгэх тал дээр сумын удирдлагуудад өөрөг чиглэл өгсөн байна. Дараагийн мэдээ. Аймгийн эрүүл мэндийн газар биеийн тамирын спортын газартай хамтран эрүүл амьдрал аяныг зарлаад байна. Аяны хүрээнд онцгой байдлын газрын албан хаагчдад тархалтын хор уршигын талаар мэдээлэл өгсөн байна. Увс аймгийн хүн амын 60% тархалтай гэсэн судалгаа гарчээ. Тархалтаас үүдэлтэй зүрх судасны өвчлөөрөө дээгүүртжигдэж байна. Иймээс аймгийн эрүүл мэндийн газар биеийн тамирын спортын газартай хамтран эрүүл амьдрал аяныг эхлүүлээд байна. Тус аяны хүрээнд 24 байгууллагатай хамтран ажиллаж мэдээлэл зөвлөмж өгч байгаас гадна болцол уралдааныг зарласан байна. Эхний ээлжинд төрийн байгууллага албаагчдад тархалал түүнээс үүсэх өвчлөл болон түүнээс хэрхэн үргэлжлэн сэргийлэх чиглэлээр сургалт зохион байгуулж байгаа бөгөөд онцгой байдлын албан хаагчид сургалтанд хамрагдлаа. Манай нийт хүн амын халдвар төс өвчин тэр дундаа хөдөлгөөний хомсдол илүүдэлжийн тархалтай холбоотой өвчлөлүүд бий болж байгаа. За энэс нийт манай аймгийн хэмжээнд бол нийт хүн амын бүр 60% нь илүүдэлжийн тархалтай байдаг. Төвийн тархалт буюу гисцэрэ тархалтай гэж бодвол 80% нь төвийн тархалтай байдаг. За энэ үднээс үүдвэл бидний хүн амын маань өвчлөл тэр дундаа зүрх судасны өвчин, чихрийн шийчин, за минь ходоод гидсний замын өвчлөлүүд маань яг энэ эдгээр өвчнүүд эрсдэл өвчин зүйлстэй холбоотой байдаг. За энэ зүйлийг бууруулах бид нар төрийн байгууллагууд руу буюу зорилтод бүдэг ихвчлэн нэг сугаа хөдөлмөр буюу хөдөлмөрөөр дандаа бага зэрэг одоо биеийн хүч шаарддаг энэ оюуны хөдөлмөр хэрэглэж байгаа хүмүүс руу чиглүүлж энэ ажлыг зохион байгуулж байгаа. За энэ утгаараа бид нар бас онцгой байдлын газар дээр бид нар өнөөдөр ер нь бол тархалалт ямар хор уршигтай бидний хоол хүнсний яаж зөв тохируулахын хөдөлгөөний идэвхтэй байдлаа яаж хадгалах вэ гэдэг талаар одоо өнөөдрийн сургалтыг одоо эхний сургалтыг бид нар онцгой байдал дээр зохион байгуулж байна. Явцын дунд бид нар одоо 3 сараас эхлүүлээд бүх байгууллага буюу энэ оролцож байгаа байгууллага дээр бид нар 3 төрлийн сургалтыг зохион байгуулна. Эрүүл амьдралын хэм хэмжээг мөрддөг тархан хүмүүс өвчлөлт илүү өртөх эрсдэлтэй байдаг байна. Тиймээс энэхүү аяны хүрээнд албан байгууллагын албан хаагчдыг амьдралын зөв хөвшил сургаж, өвчлөлөөс үргэлжлэн сэргийлэх гол ач холбогдолтой байна. Эрүүл амьдрал аяны дүнг 7 дугаар сард дүгнэх юм байна.